Зарим төр хэмцэгчтэй ам нэвэл зочны ярилцлагын энэ удаагийн дугаарт Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Сод Батрыг уриад байна. Та тэр ойд маш их ажилттай завгүй байгаа учраас одоо тантай ярилцахын тулд одоо таны албан өрөөнд ирээд байна. Тэгэхээр сүүлийн үед Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс олон тулгуурт гадаад болгох хүрээнд нэлээд одоо томоохон айлчлалуудыг зохион байгуулж байна. Өөрөө ч бас гадагшаа айлчилж байна. Тийм үү? Тэгэхээр хамгийн сүүлд гэхэд одоо Польш улсын ерөнхийлөгч ирээд буцсан. Тэгэхээр энэ удаагийн айлчлалаар ер нь чухам ямар асуудлыг хүндсэн бэ? Ер нь Польшийн ерөнхийлөгч ирлээ гэдэг бол бас нөгөө талаараа энэ одоо Европын орнууд НАТО-гийн одоо төлөөлөгч ирлээ гэдэг байдлаар хараад байгаа шүү дээ. Тийм, ер нь бол сүүлийн одоо жилүүдэд бол дэлхийн нийтээр гэстертогийн хөвлөлтийн хувьд бас амаргүй нөхцөл байдлууд өрнөж энийгээ дагаад ялангуяа манай одоо энэ зүүн хойд Азийн бүс нутаг, манай энэ Азийн бүс нутагт бол Евразийн бүс нутагт бол нилээ одоо амаргүй байна. Украин, Орсын одоо зүтгүүлдэнээс эхлүүлээд энд одоо болж байгаа хүмүүс хамаанаас эхлүүлээд за бүгдээ татад ард улс тийм ээ Америк нэгдсэн улсын хооронд болж байгаа үйл явцаас эхлүүлээд өмнөд одоо тэнгист болж байгаа үйл явдлаас эхлүүлээд маш олон одоо өрнөлүүд явж байна. Афганистанаас цэрэг гарсан тоологдуулаад бас Төв Азийн бүс нутагт чамаргүй байна. Тийм учраас энэ одоо үед Монгол улс идэвхтэй гадаад бодлого явуулж өөрийнхөө бас одоо байр суурийг тодорхой илэрхийлж байх нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа. За олон улсын түвшинд ч гэсэн нэлээд олон талтай ажлууд хийгдэж байна. Өнгөрсөн жил ихэд манай улсад одоо хоёр хуршийн гадаад харилцааны сайд нараас эхлүүлээд нэгц үндэсний байгууллагын ерөнхий нэрэмчийн дарга хүртэл Монгол улсад айлчллаа. За энэ он гарснаас хойш одоо бас томоохон айлчлууд өрнөж байна. Одоо хамгийн сүүлд ихэд Унгарын одоо парламентын үндэсний асамблеанд дарга айлчлаад буцлаа. За тэрний өмнө одоо Польшийн ерөнхийлөгч айлчлуулсан. За Польштон Монгол улс ер нь хөдөө аж ахуйн салбар, боловсролын салбар, соёлын салбар, түүх уламжлалгын маш олон салбарт хамтарч ажилладаг. Тэгээ энэ утгаараа бол Польшийн Монголын харилцаа хоёр талд хамтын ажиллагааг хөгжүүлэх чиглэлээр энэ одоогийн айлчлал ихээхэн үр дүнтэй айлчлууллаа гэж хэлж үзэж байгаа. Польшийн элчин сайдын яам одоо байхгүй аль хэдийн татан бүгдсэн байсан шүү. Сая тэгээд айлчлалтар бол дахиад нэхэрулж ингэж байна. Тэг, шинэ элчин сайдын яамаа нээж 19 сар элчин сайд нь бол ирдсэн байсан. Тэгээ шинэ элчин сайдынхаа яамыг 19 сар нээж одоо энэ 24 оны 1 сарын 1-ээс элчин сайдын яамд консулын албатай болж байгаа. Тэгэхээр энэ бол Монгол Польшийн шууд одоо иргэд тоорндээ харилцаа тийм ээ зорчих хөдөлгөөн нэмэгдэх хамгийн одоо үндсээр. Тийм учраас өнөөдөр бол бид нарыг Польшийн визийг Бээжин рүү явж авдаг юм уу тийм ээ. Польшийн Европын холбооны босод үгээр авдаг. Тэгээд 1 сарын 1-ээс одоо бид нар шууд Монгол улсад Польш улсад зорчих Европын холбооны орнд зорчих визээ Польш элчингээ дамжуулж авах боломж үүдэж байна гэсэн үг. Нөгөө талда Монгол Польшийн хамт ажиллагааны хүрээнд ялангуяа Польш бол социализмын үед Монголд 10 гаруй үйлдвэр байгуулж өгчээсэн, хамтарч ажиллажсэн. Тэр тусам газрын хор элемент, ирэмитал гэдэг газрын хор элементийн судалгаан дээр Польшийн одоогийн Польшийн Польшийн уулархан салбарын Монголд хамтарч ажиллажсэн. Цааштай хамт ажиллагааны шин суурууд тавьж яах гэж үзэж байна. Бас Европын албаны орны бас нэг эргэлгч ирнэ гэсэн одоо сураг мэдээ сошиал орчинд яваад байсан тэр нь юу болсон бэ? Франц эргэлгч гэж ойлгосон шүү дээ, үгүй юу? За яг хоо ер нь бол одоогор бол хараахан одоо эцлэгдэг байна. Зүгээр Европоос Франц эргэлгчийн айлчлал Монгол улсад хийгдэхээр бэлтгэж байгаа. Тэгэхээр бол хараахан эцлэгдэг байна. За мөн одоо Ватиканы одоо төрийн тэргүүн бас Монгол улсад айлчлахаа өөр аль хэсээр бас зарлаад байгаа. Тэгээд манайхаас бол өнгөрсөн жил урилга явсан. Ватиканы төрийн тэргүүнийх нь хувьд орон папыг үрдсэн байгаа. За мөн одоо томоохон айлчлалууд өнөөдөр ихэд Монгол улсын ерөнхийлөгч одоо бас Их Британд Англид айлчлаж Англи зааны одоо тангар өрөх ёслолд оролцож байна. Тэгэхээр энэ одоо томоохон одоо энэ гадаад дотоод арга хэмжээнүүд бол Монгол улс л өөрөө бие даасан олон талт олон тулгуурт бие даасан одоо инх тавьж гадаад бодлого баримталж байгаа улс гэдэг бас харуулах юм боломж нэгдэж байгаа гэж харагдчих. А нөгөө талдаа Монгол улсын гадаад харилцааны чиглэлд бид нэр хоёр хөрштэйгөө бол уламжилт эж бүрэн стратегийн түншлэлийн хүрээнд хамт ажиллагааг хөгжүүлж байна. Монгол улс ерөнхийдөө өнгөрсөн онд Орос улбан улсад за бүгдэн татад улсад айлчилсан. Энэ айлчлал үеэр хоёр улсын уламжилт найрсаг хамтын ажиллагааны олон асуудлыг шийдвэрлэгдсэн тийм ээ. Хоёр жил одоо хаалт тавьсан бүгдэн татад улстай энэ 1 сарын 8-наас эхлүүлээд хил
бүрэн чөлөөтэй болж байгаа шээ нэ. Олон одоо асуудлуудын айлчлууд үгээр найзтай шийдвэрлэж байгаа. Зөвхөн одоо бид нар хоёр хуршдуудийг одоо гурав дахь хурш гэж ярьдаг. Япон улсын гадаад хэргийн сайд, бүгдээрээ Солонгос улсын гадаад хэргийн сайд нэр Монгол улсад айлчлал. Монгол улсын ерөнхийлөгч Япон улсад айлчилсан. Монгол улсын ерөнхий сайд Солонгос улсад айлчллаа. Тэгэхээр ер нь бол бид бүхэн энэ олон талд хамтын ажиллагааныхаа олон талд энэ хамтын ажиллагааны хүрээнд төдөг хоёр талд хамтын ажиллагааны хүрээнд ч гэсэн үйл ажиллагаагаа идэвхжүүлэх ийм байр суурьтай байгаа. Ялангуяа эдийн засгийг энэ гадаад харилцааг эдийн засгчлуулах чиглэл рүү эдийн засаг харилцаа ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэх чиглэл рүү нэлээд анхаарлаа болж байна. Тэгэхээр одоо сүүлийн үед энэ Орос Украины дайн үргэлжилж байгаа та холбогдуулаад нэгэн үндэсний байгууллага дээр одоо явагдчихж байгаа тэр санал хураалтад Монгол улс бол нэлээд хідэн удаа бол энэ түдгэлцсэн байр суурь илэрхийлж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь альваа одоо тэр одоо дайтаж байгаа талуудын аль нэгнийг дэмжих нэг талд нь орохгүй байх гэдэг ийм төвийг сагсан байр сууриа бол хадгална гэж ойлгож байгаа. Тэгээ Монгол улс бол маш тодорхой өөрийнхөө байр суурийг илэрхийлж байгаа шүү дээ. Альваа одоо мөрөлдөө альваа сөргөлдөө нэг үл инк тавны замаар яриа хэлцээний замаар шийдвэрлэх ёстой. Тэр тусмаа инк тавч одоо бодлогыг улс орнууд баримтлах ёстой. Энэ хүн төрөлхтний амар амгалан инк тавин байх чиглэл рүү бол Монгол улс өмнө санаалцахтаа ажиллаж байсан өнөөдөр шинэ байр суурин дээр байх. Тийм учраас бид нар одоо аль нэгэн талыг одоо төвлөгж дэмжих тийм байр суурийг Монгол улс баримтлахгүй. Монгол улс төвөгсгсэн байр суурьтай байгаа. Тэгэхээр өнгөрсөн амралтын өдрүүдэд ер нь бас ингээд Оросын талбайтай хэсэг залуус одоо жагсаал хийсэн асуудал бас олон нийтийн сүлжээнд анхаарал татсан л да. Тэгэхээр энд ер нь засгийн газар оролцсон юм уу, үгүй юм уу? Ялангуяа батлан амлах яамны төлөөлөл оролцсон, оролцоогүй гэдэг нэг ийм маргаан шүүмжлэл гарсан. Ялангуяа зэвсэг түвшний ерөнхий командлагч буюу Монгол улсын ерөнхийлөгч гадаадад одоо албан галчилтаа яваа энэ цаг үед яагаад эзгүүд нь ийм юм болчихоо гэдэг ийм шүүмжлэл гарсан. Энд дэр ямар тайлбар? Тэгэхээр сая батлан амлах яамны сайд Сайхан Баяр аль ёсны мэдээлэл хийж байна. Ер нь бол энэ одоо амралтын өдрүүдэд болсон жагсаал цуглаанд батламгаалах салбараар батламгаалах яам оролцоогүй. Ер нь бол төр засгийн байгууллагуудаас энэ жагсаал цуглаанд оролцоогүй гэдэг аль хэдийн илэрхийлж байна. Ер нь бид бүхэн Монгол улсыг тийм гарчлсан хором юм л та. Тийм учраас одоо манай ард иргэд өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлэх тийм ээ хэвлэлд нэгдэх энэ юм өгөл чөлөөтэй ийм улс орнуудын нэг шүү дээ. Тийм учраас Монгол улсад бол өөрсдийнхөө байр суурийг л хандж авах. За удахгүй болох одоо их орны таны их хэлтийн баярын одоо 5 сар 9-нд болдог. Энэтэй холбогдуулаад ахмадтай ачтын зүгээс юм арга хэмжээ хийлээ гэсэн тайлбар өгч юм лээ. А энд бол төрийн ямар нэг оролцоо байхгүй гэдэг бас тодорч хэлээ. Ер нь зүгээр дайны нөхцөл байдал, геополитикийн эрсдэл байгаа энэ нөхцөлд альваа дайныг дэмжсэн ийм одоо байдлаар илэрхийлэл гаргахгүй тулд ер нь Монгол улсад түр хугацаанд ч гэдэг юм уу нэр дайтаж байгаа талуудын аль нэгний тугийг барьсан тэдгэрийг дэмжсэн ийм жагсаал цуглааны зохион байгуулахыг түр хугацаанд хорих юм боломж байгаа юу? Зүгээр өнөөдрийн хууль эрх зүйн хүрээнд бид нар яг залтаар бол хараахан хоригдлож болохгүй юм л да. А ер нь бол одоо тантай бол хувийн хувьд бол санал нэг байгаа. Бид нар бол одоо харьцангуй татад гарцгүй тийм ээ хоёр их том хөршийн дунд байдаг. Тэгэхээр одоо бодлого тодорхойлж байгаа хоёр хөршийн дунд байж байгаа харьцангуй хүн ам багтаа орно шүү дээ. Тийм учраас Монгол улсын гадаад аюулгүй байдлаа бодсон ч манай улсын үндсэн аюулгүй байдлынхад асуудлыг бодсон ч гэсэн бид нар альваа нэгэн одоо энэ дай альваа нэгэн мөрөлдөөн татхан оролцох тийм ээ аль нэгэн талд нь баяр суурь илэрхийлэх бол өөрөө Монгол улсын аюулгүй байдалд бол сөрөг нөлөөлтөө. Тийм учраас Украин гэж байна уу, Орос гэж байна уу, тийм ээ бусад одоо энэ дайн байлдаантай байгаа аль нэгэн талыг бид нар хатуу дэмжих бол туйлын зөксгөө. Тэгэхээр сүүлийн үед энэ Оросоос Хятад руу байгалийн хий нийлүүлэх хоолыг Монголын нутгаар дамжуулах асуудал сүүлийн 10-р жил нэлээд эрчимтэй явагдаж байгаад одоо ерөнхийдөө бас эхлэх гээд байгаа юм шиг ийм одоо төвшөнд очиод байна л та. Тэгэхээр энэ дэр манай Монгол улс ерөн зүгээр их тайван цагт бол энэ асуудлыг дэмжижсэн бол одоо энэ геополитикийн дайны нөхцөл байдалд энэ асуудлыг арай өөрөөр байр суурь илэрхийлэх боломж байгаа юу? Тэгээ яг Монгол улс энэ бүс нутгад өрнөж байгаа эдийн засгийн интеграцлалд яаж оролцох вэ? Ялангуяа хоёр хөршийг холбосон томоохон одоо дэд бүтцийн төслүүдэд Монгол улс өөрийн байр суурь илэрхийлж оролцох нь зүйтэй гэдэг байр суурь бол 10 гаруй жилийн өмнө гарсан. Тэр учраас тухайн үед Монгол талын зам гэж үндэсний хөтөлбөр төвшүүлж ирсэн. За эндээс одоо энэ ялангуяа байгалийн хий буюу Орос улбаны улсаас бүгдэн хятад улс руу чиглэсэн байгалийн хий хоолоо тавих асуудал бол сүүлийн одон 5 жил нэлээд идэвхтэй яригдчих. 19 оны 12 сард
Монгол улсын ерөнхий сайдын айлчлалын үеэр бол ихний одоо гэрээ контакт зурж тэгнээс хойш техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл за явах маршрут тийм ээ зураглалыг гаргахын ажлууд үндсэндээ хийгдэж дуусч байна. Одоо яг худалдан авах хин нийлүүлэгч тал болон хин худалдаа авах талын одоо үн ханш хоорондоо тохирох юм бол энэ бүхэн байгуултын ажил өрнөх ёстой. За сүүлд өнгөрсөн жилийн Узбекистанд болсон одоо гурван талд гурван улсын одоо төрийн дөрвөн нарын уламжлалт уулзалтын үеэр бол энэ хин байгалийн хин хоолойг бол явуулах нь зүйтэй гэдэг байр суурийг бүгд Тарусч Орос албаны улс илэрхийлсэн. Тэр агуулгаараа бол одоо энэ байгалийн хий хоолой дамж хоолой ажил бол Монгол улсад өрнөж явна гэсэн юм бодолтой байна. Нөгөөр одоо эдийн засгийн өргөж байгаа талаас ч за илүү байдлын талаас ч гэсэн Монгол улс бол энэ бүс нутагт өрнөж байгаа эдийн засгийн тохиролцолд бол нэгдэн орох нь бол зөвөө гэсэн юм байр суурьтай. Гэхдээ энэ байгалийн хий хоолой Монголын нутгаар 1000 гаруй километр одоо дайрч өнгөрөх энэ асуудал дээр 1 км-ийн одоо тийм радиустай тусгай бүс одоо бий болох юм байна гэж харж байгаа. Тэгэхээр тэр бүс дээр ямар нэгэн асуудал гарах юм бол одоо юу гэдгийг Оросоос зэрэг орж ирэх дайм байлдааны тийм асуудал руу татагдан орчих вэ гэдэг ийм болгоомжтой байна. Энэ дээр яг хоо ер нь бол нутг орнороо дамжуулж өөрийнх нь нутгийн дэвсгэрдэгээр дамжуулж олон улсын хэмжээний юм томоохон байгалийн хин хоолой томоохон дэд үтсийн шугамуд явуулж байгаа орнуудын алдаа болон давуу талууд бол янз бүрээр байна л да. Тийм учраас бол одоо Украин байна. Гүрж байна. Маш олон орнуудад одоо 2-3 улс дамжсан, төв дамжсан юм томоохон бүтээн байгуулалтын ажлуудын үеэр өргөж байгаа эдийн засгийн өргөжөөс гадна аюулгүй байдлын асуудлыг хэрхэх вэ гэдэг асуудал бол сайн шинүүд ч олон байна. Бас сөрөг шинүч байна. Тэгм учраас бид бүхэн эхнээсээ энэ яриа хэлцлүүдийг хийхэд эхнээсээ хоёр хүчтэй хийж байгаа бодлогын одоо баримтчгуудад хийхэд судлаачд эрдэнтэн судлаачд үг яриаг авч олон улсын сайн туршлагуудыг нэвтрүүлж ахын зүйтэй энэ дээр санал нэг баг. Мэдээж одоо бид бүхэн энэ бүхэн байгуулалтын ажил хийх хүрээнд наривчлсан одоо гэрээ контактууд хийхдэх ажил явагдаж шүү дээ. Энэ хүрээндээ бол энэ ажлууд хийгднэ гэж ингэж ойлгож байгаа. За одоогоор бол техник эдийн засгийн үндэслэл зураг төслийн ажлууд бол үндсэндээ дуусаж Монгол улсад бас хүлээлгэж өгöd байгаа. Тэгэхээр манай улсад бол энэ байгалийн хий одоо хоолойг бол үндсэндээ төмөр замынхаа төв магистралыг дагуулж тавих нь зүйтэй юм аа. Яг тэгэхээр төмөр замыг дагсан энэ Орос мөнгөлөө 50% Улаанбаатар төмөр замын төв магистралыг дагуулж тавих нь эдийн засгийн хувьд ч за газар олголтын хувьд ч тийм ээ олон талаас зөв юм аа гэсэн байдлаар урьдсан байдлаар тараасаа бол ингэж тогтоод байгаа. А ер нь бол таны дөрөвний хэлдгээр мэдээж том дүнтэй олон жилийн бүтээн байгуулалтын ажил бол өөрөө эерэг сөрөг үр дагавартай байна. Гэхдээ бид нар энэ удаа бол илүү Монгол улс бол энэ бүс нутгийн тохиролцоод оролцож хоёр улсыг дамнан бий болж байгаа энэ томоохон төслүүдэд оролцох нь зүйтэй гэсэн байр суурьтай. Тэгэхээр улс төрийн намуудын тухай хуулийг ерөнхийлөгчийн зүгээс санаачлан боловсруулахдаа бас хэддэн асуудал дээр бас намуудтай зөвшөлдсөн байна. А гэхдээ намуудтай хариуцлага тооцох тэр заалтан дээр бас зарим намууд жоохон эсэргүүцэд байгаа харагдсан. Энэ заалтыг ер нь яаж зохицуулах боломжтой? Тэгэхээр бол ерөнхийдөө энэ улс төрийн намуудын хууль бол өөрөө 90 он дага үндсүүлийн нэмэлт байгуулсан олон намын тогтолцоо шилжээд тэгээд нэг намтай байсан бол олон намын тогтолцоо шилжсэнтэй холбоотой улс төрийн намуудын тухай хууль гэж анх 90 онд батлагдсан. За 15 жилийн дараа 2005 онд өнөөдөр мөрдөж байгаа энэ улс төрийн намын тухай хууль шинжилсэн хариулгаар батлагдсан. За 2005 оноос хойш 18 жилийн хугацаанд энэ хууль бол одоо парламентод 3 удаа орж ирсэн байдаг. Тэгээд харамсалтай нь бол парламентын босгод авч хилцэгдээгүй. За анх энэ хуулийг бол Монгол Улсын ерөнхийлөгч хөрөссөх ерөнхийлөгч Тангараг оргисныхаа дараа парламент судалтаа болон судалгүй улс төрийн намуудын удирдлагуудыг хүлээж авч уулзаад та бүхэн одоо санал нэгдэх юм бол ерөнхийлөгч улс төрийн намуудыг одоо зохицуулах үүрэгтэй хувьд за нөгөө талаасаа ерөнхийлөгч өөрөө аль нэг нам бос аль нэг нам тарэлэгдэг субъектийн хувьд энэ одоо хуулийн төслийг өргөн барихад бэлэн байна гэдгийг илэрхийлсэн. Тэгээд 22 оны 1 сард ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсэгт бол парламент судалтаа судалгүй намуудын төлөөлөл за манай энэ чиглэлийн судалгаа хийж байгаа гол одоо Монгол Улсын их сургууль бас их сургуулийн улс төрийн танхим тэргүүнүүд за холбогдох бос судлаачд нэг олон өргөн бүрэлдэхүүнтэй ажилласан. Ингээд өнгөрсөн 22 оны 5 сарын 4-ний өдөр дээд шүүхэд бүртгэлтэй 35 улс төрийн намд санал авахар хүргүүлсэн. За энээс хойш улс төрийн намуудтай хамтраад 10 гаруй удаа хилцүүлэг зохион байгуулагдсан. Ингээд одоо хууль тогтоомжийн хуулийн дагуу
энэ хууль орж ирж байгаа. Жил болгоны одоо улс төрийн нам 35 6 нам байдаг боловч жил болгоны сонгуул парламентын сонгуулиудыг хараад ингээд 4 жилд нэг болдог сонгуулийг харахад бол нэг 15-аас 20 улс төрийн нам л ордог, бус нь ордоггүй. Улс төрийн сонгуульд ордог. Тэгээд ямар цаасан дээр л байдаг юм биш. Байдаг, зарим нь тамга тэмдэг ашиглагдаад улс төрийн янз бүрийн одоо бохир үйл ажиллагаанд бас оролцоод явж байгаа ийм хандлага байгаа. Тийм учраас улс төрийн намуудыг бид нар энэ хариуцлагажуулах чиглэл рүү тодорхой шаардлага тавьж байгаа. Гэхдээ мэдээж нөгөө талдаа иргэдийн эвлэн нэгдэх үзлөлтөө илэрхийлэх тэр одоо эрхийн талдахгүй тулд үнцэн эрхийн талдахгүй тулд хүний эрхэд дэдлээд тодорхой хугацаанд бид нар итгэхгүй хэлбэр шилжүүлж байгаа. За тэр хугацаанд тэр одоо гаргасан алдаа дутагдлаа хугацаа өгөөд алдаа дутагдлаа засах. Хэрвээ засахгүй бол тэр улс төрийн намууд хайштай татан буугаад хурд арга хэмжээ авах. Гэхдээ намуудын тэр босгон дээр бас асуудал байна л да. Өөрөөр хэлэх юм бол нийт сонгогчдын 2% саналыг авсан улс төрийн намыг төсвөөс дэмжиж санхүүжүүлнэ гэж байгаа. А гэтэл сонгуулийн тухай хуулинд болохоор одоо нийт сонгогчдын 3% санал авсан бол парламентод орж суух эрхтэй болно гэж байгаа. Тэгэхээр энэ хоёр босгоны зүрхэн дээр бас нэг хувийн асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь заавал 2% гэхгүйгээр энийг сонгуулийн үйлдэлтэйгээ уялдуулад 3 болгоч болдог юм уу? Яг уу яг 3% босгод авч парламент судалтай нам болчихж байгаа. Болж магадгүй болж байгаа тийм ээ сонгуулийн үйл. А 2% авцсан араа парламент суугаагүй гэхдээ суух магадлал өндөртэй. Ийм улс төрийн намыг илүү төлөвшөөд дараагийн 4 жил нь илүү одоо парламент судалтай нам болож бойжох. Тэрэндээ жоохон санхүүгийн дэмжлэг үзүүлэх гэж байгаа. 2% босгод авчих юм бол энэ ч нөгөө сонгогчдын парламентод парламентын сонгуул сонгогчдын өгсөн нэг саналыг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 0.5% үржүүлчих. Нэгс нь 2750 төгрөгөөр үржүүлж өгч байгаа байхгүй. Тэгэхээр бол ойролцоогоор нэг өнөөдөр бид нар чи 2,100,000 сонгогчд байна. Тэгээд үзэх юм бол 2% босгод авах нь 40,000 сонгогчийн санал авсан гэсэн. Түүнийг 2750-аар үржүүлэх юм бол 110 гаруй сая төгрөг. Одоо тийм 2% босгод авсан нам авах жилд авах боломж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ удаа бол бид нар өмнөхөө бодвол төсөөс гарч байгаа хөрөнгө мөнгөний болон тэр намууд дээр очиж санхүүжилт нь ил тод. Ханаас хэдэн төгрөг авах нь маш ойлгомжтой. Хоёрдугаар болохоор бол зарцуулт нь зориулт нь бас тодорхой. Ийм юм зарцуулна. Эргээд тэр залцуулт зориултынхаа дагуу тайлангийн харуулна. Одоо энэ 2% одоо босох давсан улс төрийн нам гэхээр одоо би 30-аад нам бараг бүгдээр орчих болов уу гэж болгоомжилж исэн чинь таны их хурлын чуулган дээр тайлбарлаж иснээр бол 4 нам л энэ босхийг давж байгаа гэж. Одоо би ингээд юу байгаа ч хэлээ л да. 2020 оны сонгуульд одоо хамгийн сүүлийн парламентын сонгуульд Ардын нам, Ардсан нам, та бидний эвсэл, зөвхөн электорат эвсэл, шинэ эвсэл гэд 2% босгод авсан 5 эвсэл, 5 нам эвсэл байсан. Тэгээд сахигтуу 19 эвсэл 104-оор 1% босгод авчихсан. Тэгэхээр үндсэндээ 36 улс төрийн нам гэдэг байгаагаас чинь тэгэхээр 5 нам одоо нэг одоо дунджаар сүүлийн одоо 5 парламентын дүнг харахад бол 4-өөс 5 субъект л энэ босгыг авч байгаа байхгүй юу? Зүгээр яг ингээд олон нам парламентод ороод ирлээ гэж бодъё. За 2% босхийг одоо нэлээд олон нам давчлаа гэж бодъё. Тэгэхээр улсын төсвөөс жил бүр одоо ингээд нэг нам 115 сая төгрөгөөр бодход бараг тэрбум төгрөг одоо энэ намуудын санхүүжилт очихоор хүмүүс энэ дээр бас нэг тийм таатай амтахгүй болов уу? Яг өнөөдөр бол 19 оноос хойш 19, 20, 21, 22 ингээд сүүлийн 4 жилийн дүнг аваад үзэхэд бол улсын төсвөөс улс төрийн намуудад гаргасан мөнгөний дүнг хараад үзэхэд бол 20 тэрбум төгрөг гаргасан байна. Жил дунджаар сүүлийн одоо 20 жил 20 жил дүү. Тэгэхээр бол улс төрийн намуудад бол өнөөдөр ч гэсэн улсын төсвөөс дэмжлэг үзүүлдэг. Тийм шүү. Нэг хүний суудлын мөнгө төсвөөс жилдээ нэг 10 сая төгрөг. Улсын хурлдах намуудад суудлын мөнгө гэж олгодог. Иргэдийн төлөөлөгчдийн хурл төлөөлөгчнөр суудлын мөнгө олгодог. Сум дүүргийн. Тийм, сум дүүргийн. Тэгээ энэ бүгдүүдийг яах вэ? Бид нар энэ удаа бол сум дүүргүүдийг л орхиод зөвхөн парламент судалтай намуудын суудлын мөнгө биш. Парламент судалтай намуудад сонгогчдын өгсөн саналын л 2750 төгрөг үе хөдөлмөрийн үйлсний доод хэмжээний 0.5% үржлээл өгчэй гэж байгаа байхгүй юу? 4 жилээр наваад үзэх юм бол одоо гаргаж байгаа төсвүүдээр ирж байгаа ачаалал ойролцоо байгаа. Одоо нэг 21 тэрбум 830 сая төгрөг энэ 4 жилд гаргаж байна. Бүх намуудад уу? Тэгээ бүх улс төрийн намуудад. За тэгвэл бид нар ирэх одоо 4 жилийн одоо ирэх 4 жилд ойролцоогоор 24 тэрбумыг л гаргана гэж байгаа. Хавцаа. Жилдээ 5 тэрбум 900 хавцаа гаргаж байгаа.
гарахаар болж байгаа. Тэгэхээр энэ намууд чинь төсвөөс одоо ингээд дэмжлэг авахаас гадна бас энэ хуулиараа бас тодорхой хэмжээгээр хуулийн этгээд болон хувь хүмүүсээс одоо авах хандивах хэмжээг бас тогтоож байгаа. Тэрийг нь хязгаарлаж байгаа. Энэ шинэ хуулиар юу гэж явж байгаа гэхээр бол нэг одоо хууль этгээд нэг хуулийн этгээд нэг улс төрийн намд нэг жилийн хугацаанд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 50 дахин үржүүлсэнтэй хэмжээний мөнгө жилд нэг өгч байгаа. За энэ бол ойролцоогоор нэг 27 сая төгрөг л нэг хуулийн этгээд жилд нэг намд өгөх хэрэгтэй гэсэн. Урд нь чинь өөр зохицуулт байх. А урд нь бол энэ чинь бол сонгуулийн үед бол нэг хуулийн этгээд 10 сая төгрөг. Аха. Хувь хүн 5 сая төгрөг гэсэн авцаа байгаа. Аха. А гэхдээ хидж үгүй өсөөгөө. За. Урд нь бол жилд хидчих гэж болдог байсан. Аа зүг. Тэгээ дээрэс нь сонгуулийн бос үед бол хязгаарлалт байхгүйсэн шүү дээ. Бараг тэр юм дөрөвч өгч болохоор байсан тийм байсан. Одоо хязгаарлалт байхгүй. Аа одоо бол сонгуулийн бос үед ч гэсэн жилийн эцсийн өмчлөгчөөрөө өх охин компаниуд тэгээд тэр суман дөгнөө, аймаг дөгнөө, төв нам дөгнөө тэр намын системийн хэмжээнд өгсөн бүхэл хандив нийлээд 27 сая төгрөг. Хов хүнийх 6 сая. Ойролцоогоор хөдөлмөр үйлсний доод хэмжээг 12 дахин үржүүлсэн гэдэг ойролцоогоор 6 сая 10 төгрөг өгөх боломж нэгж байгаа. Тэгвэл компани одоо гээд 27 сая төгрөг өгчлөө. Тэгэхээр хувь хүн 6 сая гэхэр чинь магадгүй тэр компани ажилчтанд бас тус тустай ингээд 6 сая гэхэр одоо ингээд бас өсөөд явчих бас тийм боломж гарах уу? Яг хөт хэрвээ тэгж хуваага тэр ажилчин болгоно өөрөөх нь нэр дээр өгье гэдэг бол өөрлөх байх л да. Аа гэхдээ аж ахуй нэгжүүд энэ бол нилээ хязгаарлалт бол. Ер нь бол энэ хууль гарсны дараа улс төрийн намуудын зарцуулж байгаа өнөөдрийн зарцуулж байгаа хөрөн мөнгө л эрс багсна гэсэн үг. Эрс багсна гэсэн үг. Яг парламент дээр хэлж байгаад бол зарим парламентын гишүүд хэлж ялээ л да. Амьдрал дээр энэ чиг хэрэг нийцтэй юм уу? Тийм. Одоо зарим гишүүд бол яг энэ одоо хэмжээгээр чинь одоо томоохон хэмжээний бүтцтэй улс төрийн намууд чааштай хэвийн үйл ажиллагаа явуулахад энэ хөрөн мөнгө чиг хүрхийм үйл гэдэг хэлээ л да. Тэгэл хөгжлийн бодлого төвшүүлдэг санал санаачлал төвшүүлдэл рүүгээ илүү явуулах тэр чиглэл рүү бид нар санхүүжлэлгийн хэлбэрээрч үйл ажиллагааг чигсэн шахчих гэсэн үг. Сонгуулиудад хараад байхад ер нь компани байр луу цүнхтэй мөнгө ингээд бэлнээр нь кэшээр оруулаад ингээд өгчдөг энэ асуудал чинь ингээд хяналтаас. Яг энэ удаагийн хуулинд бол маш тодорхой зааж өгж байгаа зүйлүүд наатах чинь. Одоо бэлэн мөнгө яаж хадгалах вэ? Улс төрийн нам бол нэг данстай байна. Тий. За нэг дансаараа дамжуулж хандив мөнгөнийх тайлнг явуулна. Тэрний шилэн дансны хуулиар нийт дийл тод байна. А бэлэн босоор бус мөнгө орж ирэх юм бол тэр бэлэн бус мөнгийг улсын орлогт авна. Дээрээс нь үйл ажиллагааны тайлнгыг авчих. Жил бол аудит, санхүүгийн аудит, үйл ажиллагааны аудит ороод тайлнгыг парламент дээр хилцдэг болж байгаа. Нууц далд одоо бэлнээр өгсөн мөнгөний нийлчлэхийн тулд тэр үйл ажиллагааныхаа зардлыг л тооцчих. Тийм, үйл ажиллагааны зардлын тайлнгыг тооцчихно. За. Аудит хийчихнэ. Санхүү дээр нь аудит хийчихнэ. Тэгээд нийт дийл тэрийг нь тайлгнана. Тэгээд өөрсдөө суулжаад манай нам энэ жил ийм арга хэмжээг 100 сая төгрөгөөр хийсэн гэдэг ингээд зарлах нь шүү дээ. Тэгээд тэр нь үнэхээр 100 хийсүү гэх хүмүүс хараад мэдэн шүү дээ. Надад бас нэг ийм хардлага байна. За ингээд үйл ажиллагааныхаа зардлыг хянсан чинь одоо тэр нэг хурал зохион байгуулж байгаа тэр заалаар үнгүү одоо бартраар хангаад юм уу? Эсвэл тэр хоол ундных нь зардлыг, эсвэл тэр зочдуудлахын зардлыг бартраар ингээд зохион байгуулах юм. Бартр юм уу? Хөнгөлтөөр зохисон бол тэрийг тэр байгуулгын санхүүгийн зардал тооцож явж байгаа. Тэр нь бас урд нь хуулинд байгаагүй. Одоо бол маш нарийн заагаад өгсөн. Та зах зээлийн үнээр тооцоод зөрөөг нь хандив тооцоод тэр компанид өчгдөг гэсэн. За. А хэрвээ тэр компани нөгөө хуулиар олгогдсон хандивас илүү бол торгуул тавигдана гэсэн үг. Тэгээ санхүүгийн торгуул тавигдаад улсын орлого болно гэсэн үг. Тий. Тэгэхээр энэ улс төрийн намууд ч ер нь ямар нэгэн байдлаар ил дат хэлбрээр компани хувь хүмүүсээс ингээд томоохон санхүүжилт аваад тэрнийхээ барьцаанд ороод тэр компани халаас нь дотор ингээд шийдвэр гаргахтаа лобби хийгээд лоббинд автаад явцдаг энэ байдлыг тэгэл энэ хууль ер нь хязгаарлаж чадах уу? Яг хоо одоо олон улсад байдаг жишээ тэгээд өнөөдөр үйл ажиллагааны болон санхүүгийн аудит оруулаад хийдэг энэ хяналтын механизмуудаар улс төрд байгаа хяналтын механизмуудаар л энийг бид нэр хянах үйл ажиллагааг явуулна. Мэдээж одоо энэ аль хэдийн хуультай болоод хуулийн одоо хариуцлагын санкцтай болоод гараад ирэхээр энийгээ дагаад бол зөв зам руугаа орох эрх зүй орчин бол бүрдэж байгаа. Мэдээж энийг хэрэгжүүлэх шатанд хяналтыг сайжруулах шаардлага бол гарч ирнэ. Тэгэхээр улсын хурал дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ороод ирлээ л дээ. Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтөөр одоо 152 гишүүнтэй байх гэдэг энэ сандыг засгийн газар оруулж ирлээ. А яг эцсийн байдлаар улсын хурал хэдэн гишүүнтэйгээр батлах вэ гэдэг нь их хурлын бүр ирэхийн асуудал. Тэгтээ Монгол улсын эрхлэгчийн зүгээс ер нь парламент хэдэн гишүүнтэй байвал зохистой вэ гэдэг дэр тодорхой байр суурь илэрхийлэх боломж байгаа юу?
За Монгол улсын ерөнхийлөгч бол энэ одоо парламент дээр өрнж байгааг үл хэвсэг бол анхааралтай ажиллаж байна. Мэдээж одоо Монгол улсын парламентын гишүүдийнхээ тоог нэмэгдүүлэх, парламентаа илүү чадварчлуулах, парламентын засаглалаа илүү бэхжүүлэх, энийг дагаад шийдвэр гарах төвшөнд олон түмний оролцоог нэмэгдүүлэх, олон түмний одоо илүү олноороо асуудлыг ярьж хилцдэг, илүү олноороо одоо асуудалд олон ургалч үзлийн байр суурь илэрхийлдэг. Улс төрийн парламенттай олон одоо улс төрийн намууд орж ирж гудамж талбайд байр суурь илэрхийлэхээс илүү парламентын танхимдээ орж ирж илэрхийлдэг байгаасаа гэдэг байр суурь бол Монгол Улсын ерөнхийлөгч анханасаа илэрхийлж байсан. 19 оны одоо үндсүүлэг хүрээнд ч за өөрийнх нь одоо байр суурь нь ер нь Монгол Улс бол парламентын сонгодог парламентын засаглалтай орон болох ёстой гэдэг хувь улс төрчийн байр суурь юм байдаг. Гэхдээ энэ бол 2019 онд хийсэн нэмэлт өөрчлөлтийн баг үндсэндээ өргөжлөл болж явж байгаа гэж харагдахаар байгаа юм. Энэ агуулгаар бол одоогор бол ерөнхийлөгчийн зүгээс яг тодорхой байр суурь харах илэрхийлэг байна. Тэгвэл тогтолцооны харьцаан дээр ямар ч гэсэн сонгуулийн холимог тогтолцоо боיו мажоритар пропорционалын харьцааг засгийн газар бол 50-50 гэж оруулж ирээд байгаа. А их хурлдах сөрөг хүчин юм уу эсвэл одоо зарим намууд бол бас энэ харьцааг арай одоо юу гэх юм тойрог нь арай давмгаа байдлаар 70-30 юм уу 60-40 юм уу ийм байдлаар оруулж ирэх хэрэгтэй гэдэг ийм зарчмын зөрүүдээ саналуд нэлээд гарч ийн л да. Тэгэхээр хилцүүлгийн явцад яаж батлагдах нь тодорхойгүй байна. Энэ дээр ерөнхийдөө бас тодорхой санал хэлэхгүй. Тэгэхээр чи сонгуулийн хөлн дээр явж байгаа л да. Тий. А тэгэхээр Монгол улс бол шааштай одоо энэ гадны дотны олон улсын нөхцөл байдал, политикийн нөхцөл байдлууд, энэ одоо олон улс дөрмж байгаа сүүлийн жилүүдэд бий болсон янз бүрийн одоо ковид тий хэлгайл хаагдах. За бүс нутгуудад болж байгаа дайн байлдаанууд маш олон зүйлүүдээс анзаархад бол бид нар илүү Монгол улс бол аюулгүй байдлаа анхаарах чиглэл рүү анхаарах хэрэгтэй. Энэ утгаараа парламентын гишүүдийн тооч нэмэгдүүлэх хэрэгтэй гэж бодож байгаа. За энэ утгаараа бол бас парламентод бодлого ярих үднээсээ бол бас тодорхой хэмжээгээр холбоо тогтолцоо руу шилжих хэрэгтэй. За яг хэрхэн одоо шийдвэрлэх нь бол парламентийн бүр ерхий асуудал шүү дээ. Тийм учраас том асууд дээр ус төрчдгүү байх. Хөгжлийн бодлогоудаа улс төрийн намууд нь хөгжлийн бодлогоудаа тодорхойлж гаргаж ирээд тэр хөгжлийн бодлогоудаар хооронд уралцдаг хөгжлийн бодлогын мэтгэлцээ явдаг ийм талбар байгаасаа л гэж хүсэж байгаа. Яг зүгээр энэ удаагийн үндсэн хуулийн өөрчлөлтүүд ер нь зүгээр Монгол улсын ерөнхийлөгчийг парламентд сонгох гэдэг хөлбөр бас хөшигний цаана яригдж байгаа сая орж ирсэнгүй л дээ. Магадгүй бас парламентд сүгсэн чиглэлийн хүрээнд энэ залт хасагдсан баг. Гэхдээ цаашдаа сонгодог парламент руугаа шилж яа гэх юм бол ерөнхийлөгчийг парламентд сонгох гэдэг энэ хөлбөрийг ер нь хуульчлах шаардлага байгаа гэж судлаачид сануулж байгаа. Энэ дээр ерөнхийлөгч ямар байр суртай бол? Одоогөр бол ерөнхийлөгч ямар нэгэн байр суурь илэрхийлэг байгаа. Тийм учраас би одоо ерөнхийлөгч өмнөөс ийм байр суурь тийм байр суурийг илэрхийлэхэд явдал хүндрэлтэй. Ер нь зүгээр хөрөвсөг гэдэг улс төрчийнхөө хувьд бол Монголд ялангуяа энэ хоёр том хөршийн дунд байгаа орны хувьд тэгээд арчлалтай арчил өгдөг байгаа зах зээл өгдсөн ийм орны хувьд бол парламентын засаглалтай парламентын засаглал руугаа бэхжүүлэх чиглэл рүү л одоо алхам хийх нь зүйтэй гэдэг юм байр суурь илэрхийлдэг. Тийм учраас парламентын засаглалыг дэмждэг гэсэн үг. Тийм учраас энэ байр суурь бол өмнө нь ерөнхийлөгч болохоос өмнө ч улс төрчийн хувьд илэрхийлжээс ерөнхийлөгч болсныхаа дараач хэд хэдэн удаа илэрхийлсэн. Ер нь бид бүхэн Монгол улсын аюулгүй байдлын баталгаа бол өөрө парламентын засаглал. Тэгэхээр хэрвээ үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулчих юм бол одоо парламентын гишүүдийн тоо эрс нэмэгдэн. Тэгэхээр одоо байгаа энэ төрийн ордонд бол одоо ерөнхийлөгч те парламент засгийн газар гэдэг энэ гурван том институт ингээд нэг дор ингээд бараг багтахгүй шахан байхад гишүүдийн тоог нэмэхээр яах вэ гэдэг асуудал байна. Тэгэхээр ерөнхийлөгч институтыг их тэнгэрлэг нүүлэх нэ гэдэг ийм одоо их сургуулийн мэдээлэл надад байна л да. Тэгэхээр энэ яг бодтой юу ойрын хугацаанд яаж хэрэгжих вэ? Яг их олон жил бас судалж байсан юм байлаа. За парламентын орган байгуулъя тийм ээ парламентын орныг хаана байгуулах уу гэж судалгаанууд хийжсэн ерөнхийлөгч институтыг сарлуудаас гаргаад бас явуул ялангуяа их тэнгэр лөө босоод газар лөө гэдээ байрлууд байршлуудыг судалж исэн тохиолдлууд би өнөөдөр судалж байгаа. Ер нь бол Монгол улсын ерөнхийлөгч бол ерөнхийлөгчийн шин өргөө орд өргөөг бол хар өрөн готор байгуулах ёстой гэсэн юм байр суртай байна. Ер нь тэнд одоо хар өрмийг буюу орхны хөндөд одоо бас нэг шинэ цэвэршлийн бүс бий болох ёстой. Шинэ цэвэршлийн бүс бий болохын тулд төрийн зарим одоо чиг үүрэг гүйцэтгэж байгаа институт байгууллагууд тийш очих зүйтэй.
За засгийн газар ч гэсэн зарим одоо яамдуудыг ярмаг руу нүүлэхээс эхлүүлээ тийм ээ. Нийслэлийг ярмаг руу нүүлэхээс эхлүүлээ зарим зохицуултуудыг хийж явах шиг байна. Засгийн ордонд байж байгаа зарим одоо төрийн байгууллагууд ч гэсэн нүүж байгаа. Тэгэхээр тэр процессууд явагдаж байна. Тийм учраас мэдээж одоо одоогөр парламент эцсийн шийд гаргаагүй учраас бид нар урьчилж яриад явах уу. Гэхдээ хэрвээ одоо парламентын гишүүдийн тоо нэмэгдсэн тохиолдолд парламент энэ одоо байгаа ордон сарл ордон бол илүү парламентын ордон болж үлдээ. Засгийн газар ерөнхийлөгч институт илүү гадагшлах өөр одоо байршилд очих ийм судалгаанууд хийж байгаа. Тэгэхээр харах хором хотыг одоо бүрэн одоо утгаар нь цогцолж байгуулахын тулд нэлээд цаг хугацаа шаардлагатай тийм үү? Тэгэхээр хүн амын суурьшлийн төв болж чадсан цагтл ерөнхийлөгч институт тийшээ нүх болов уу гэсэн асуулт байна. Тэгэхээр бид нар бол хугацаа шаардах бах. Ерөнхийдөө та тодсож байна. Үгүй мэдээж яг одоо бид нар яг бид нар бодлороо тед нийтэн жил шилхэд хэцүү шүү дээ. Энэ чинь бол өөрө Эрдэнэтэн хотоогоор нэг чинь өөрө шинжлэх ухаан. За энэ бол 1998 оноос хойш парламентын төвшөнд харуун хотыг шинээр бий болгох, шинэ нийслэлийг бий болгох ийм зорилтуудыг бол үе үеийн одоо парламентын төвшөнд ярилцаж за парламентаас гаргаж байгаа томоохон хөгжлийн баримтчгуудад тусч ирсэн. За энэ оны 12 сард одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлал гаргаж хар оронд одоо орхны хөндөд шинэ нийслэлийг шинэ одоо сурчлын бүсийг бий болох юм зарлал гаргасан. Хар орон хотын сэргийн байгуулах. Тэгээ энэ чинь бол 1220 онд эзэн Чингис хаан хар оронд их Монгол Улсын нийслэл байгуулах зарлал байгуулсаас 800 жилийн дараа болж байгаа үйл явц шүү дээ. А энэ агуулгаараа бол түүх соёлын бол уламжлал бид нарт нөөц бүтээгдэхүүн суурь бол байна, өв байна. Тэгээ энэ өв дээрээ орчин үеийн одоо гот байгуулалтын арга технологи, судалгаа тооцоо төлөвлөлтийг хийх хэрэгтэй. Энэ агуулгаараа сая Монгол Улсын ерөнхийлөгч ерөнхий сайд бүгдээ Солонгос улсад айлчлахад Солонгос улстай хамтарч ерөнхий төлөвлөлт зорг төслийн нэг техник эдийн засгийн үндэслэлд боловсруулах гэрээд гаргасан зургцсан. За тэгэхээр Солонгосын хөрөнгө оруулалт орно гэсэн үг. Солонгосоос Солонгосын бусдын төсөлмжаар зорг төслийн ерөнхий төлөвлөлтийн тээзүүг нь хийж байгаа гэсэн үг. Энд одоо 100 мянган хүнтэй гот байгуулахын хэмжээнд хэд хэмжээний хөрөнгө орох вэ? 500 мянган хүнтэй гот байгуулах хэр хэмжээний хөрөнгө мөнгө усах вэ гэдэг юм л тооцоо гарч ирнэ гэсэн үг байхгүй юу? Ер нь бид нар энэ 23 онд багтаад хар орон хотын үндсэн суурь зорг төсөл тооцоо судалгаануудыг хийж дуусгахаар шахаж ажиллаж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бид нар урьдсан байдлаар бол ер нь 21-20 жил дотор 500 мянган хүнтэй гот байгуулах ийм төлөвлөлт явж байгаа. А мэдээж энэ бол нийт талаар явагдахгүй. Эхлээд 100 мянган хүнтэй гот тийм ээ. Тэгээд цааш өргөжөөд ингэ явах уу гэж бодож байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ер нь зүгээр нийслэлийн дагуул хотууд болон алсагсан дүүргийг суурьшлийн бүс болгох гэдэг одоо чадахгүй л нэлээд удаашралтай байна шүү дээ. За нөгөө талаар орхны хөндөд ер нь тийшээгээ одоо шинэ нийслэл байгуулъя гэхээр магадгүй бас ингээд өөр гадны улсын хөрөнгө оруулалт тэдний ашиг сонирхолд нийцсэн болоод явчих вэ гэсэн ийм болгоомжлол байна. Яг энэ бол Монгол улсын төрийн ажлын залам чанар талаас нь яг уламжлал хийж байгаа ажил гэж хэлж болно. Яг тэгэхээр өмнөх бүх ерөнхийлөгч нар л энэ дээр саналаа тавьж авчихсан. Инх хоёр дараагийн үед ч олон ажлууд хийгдчихсэн. Илүү дөрж ерөнхийлөгчийн үед ч олон ажил хийжсэн. Өөрөө очиж бүрдийн чав хүртэл тавьжсэн ерөнхийлөгч. Илүү дөрж байхдаа батлаг ерөнхийлөгч үед ч гэсэн маш олон одоо тийшээ судалгааны ажлууд хийлжсэн. Тэгэхээр энэ бол үе үеийн одоо төрийн бодлогот явж байгаа ажил. За мэдээж одоо энэ олон судлаачид Эрдэнэттийн мэрэгжлийн одоо судлаачдын үзээд ер нь бол энэ бүс нутагт бол Монголын одоо хүнөөгөө сэхлүүлээд их Монгол хүртэл бараг 10-аад одоо эзэнт гүрнүүд төрөг өгөр ингээд маш олон эзэнт гүрнүүд энд байршижсэн байна. Тэгээ Монголын яг төв цэг өнөөдрийн газар нутгийн хувьд тийм учраас бид нар энэ төв цэг руугаа бас нүүжилж одоо тодорхой хэмжээний сурчлын бүс бий болохын зүйтэй юм гэж. Аа нөгөө талд Улаанбаатар хотын дагуулгатуудыг хөгжүүлэх хэрэгтэй. Улаанбаатар хотоо илүү тэнх хэрэгтэй. Улаанбаатар хотын одоо шинэ нисэх онгоцны бодлож гэдэг юм уу дагуулгатуудын хөгжлийн асуудлууд бол хамтдаа авч явах хэрэгтэй. Аль нэгэн асуудлаар нөгөөдг нь бол одоо үүсэх шаардлага байхгүй. Аа нөгөө талд одоо шинэ нисэх онгоцны бодлыг ингээл байгуулсныг харахад бол шинэ нисэх онгоцны бодол одоо буян тухай бодол шинэ Чингис хаан бодол хоёрын хооронд гэхэд бол агаарын нэг цаг уурын нэг орчинд байдаг. Тийм учраас жишээ нь нэгэнд нь салхи болоод бороо орж яхад онгоц бууж чадахгүй бол эргээл бид нар нөгөө нөөц бодол ихтэл одоо бид нар энэ зоноос гарах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр 300 км-ийн цаана байж байгаа газар очиж энд одоо бороо салхитай байхад тэнд онгоцоо болгодог юм уу? Ингээ маш олон техникийн үзүүлэлт талаас ч гэсэн бол энэ 300-400 км-ийн зайд бас шинэ сурчлын бүс байгуулах нь бол зохистой гэж үзэж байгаа юм.
Хар хурмыг одоо шинэ нийслэл болох ажил бол өмнөх ерөнхийлөгчийн үеэс ингээ яригдчихсэн асуудал гэж штэ. А тэгэд таны үед нилээд идэвчээд ирж байгаа нь магадгүй та өөр хангаа сонгогдсон учраас нутгийнхаа хөгжлийг одоо тийш нь одоо төвийн бүс болгочих сонирхол бас лобби байна уу гэж би харж байна. Өөдөө яг л одоо миний хувьд оролцоо бол байхгүй штэ. Энэ бол мэрэгжлийн хүмүүсийн судлаачдын мэрэгжлийн хүрээлэнгүүдийн олон жилийн судалгааны л одоо дүнд одоо ийшээ явах нь зүйтэй юм байна. Энд байх нь зөв юм байна. А нөгөө талда гадна талаас бид нар ч хөрөнгө мөнгө авсан. Энд бол манай дотоодын төсвөөр юм дотоодын хөрөнгөөр бол олигтой ажил хийдэж чадахгүй шүү дээ. Яг нь бид нар олон орнуудад хөрөнгө оруулалт татахын тулд хүсэлтүүд тавьж байна. За тухайлбал одоо нисэх онгоцныхын буудлыг Турк улсаас судалгаа 18-д эхэлсэн. Төрөктэй хамтраад тэнд олон улсын нисэх онгоцны буудлыг байгуулах гэдэг судалгаа. Тэгээд өнөөдөр ийм судалгаагаа хэрчмжүүлээ. Магдгүй энэ жил явагдах Туркттай Монголын харилцан одоо томоохон хайлчлууд үеэр чадвал гэрээ зурх хэмжээнд тавиачи гэдэг юм уу. Бүгдээр нь Солонгос улстай маш олон жил бас энэ судалгаа хийгдээд явж ирсэн. Тэрнийхээ дагуу Солонгос тандаа за та нар энэ дээр дэмждэг үзүүлээч гэдэг юм уу. За авт замын төмөр замын босоо судалгаануудыг бол одоо ерөнхийлөгчөөс чиглэл гараад энэ дараа засгийн газар дээр одоо ажлын хэсэг гараад ингээд судалгааны ажлууд явагдаж байгаа. Тэгэхээр ерөнхийлөгч одоо өнгөрсөн хугацаанд ер нь нэг л удаа хориг тавьсан л та. Тэгэхээр хүүхдийн мөнгөн дээр яагаад эн чинь хүүхдийг ээж авахын орлогоор ялгуурлсан ийм байдал үүсгэж байна. Тийм учраас энэ дэр хөрөнгөлөгч хориг тавиасаа гэсэн юм хүлээлт байсан боловч тавьсангүй өнгөрлөө энэ дэр ер нь ерөнхийлөгч маш тодорхой байр суурь илэрхийлсэн шүү дээ. Монголын хүүхдийг ялгуурлан гадуурхаж болохгүй. Тийм учраас энэ хүүхдийн мөнгө бол хоёр агуулгатай. Энэ бол халамж биш ээ. Энэ бол хүүхдийн мөнгө бол хүн амаа өсгөх том бодлого, төрийн бодлого. Тийм учраас энийг халамжаас ялгууртаа амж үзэх ёстой. Хоёрдоорт хүүхдийн мөнгийг олгоход хин нэгэн одоо хотод төрсөн, хөдөө өс төрсөн ч гэдэг юм уу, ямар айлд өссөн те хинээ төрсөн байх нь хамаагүй. Монгол энэ газар шороонд төрсөн монгол хүүхдэл бол тэр хүүхдэл болон төрийн одоо энэ хайр ашгийг авч өсөж дэвжих ёстой гэж ингэж үзэж байгаа. Энэ ч байр сууриа одоо төсөв өнгөрсөн жилийн төсөв хэлцэж байгаа хүйчсэн байр суурь илэрхийлсэн. А мэдээж одоо иргэдийн эрх ашигтай ялангуяа үндсэн эрх ашигийг хүндсэн асуудлууд дээр тухайлбал сая дээр захим өгөлч гэдэг юм үү үндсэн эрх ашигийг хүндэж байгаа ийм асуудлууд дээр үл ингэж байр суурь илэрхийлэгддэг хориг тавьж байгаа. А мэдээж хуулиар олгогдсон нэг том одоо хэрэгсэл бол энэ хориг тавих. Гэхдээ бид бүхэн энэ одоо яг хин нэгнээс шалтгааллахгүйгээр дэлхийн нийтийн хэмжээнд бүс нутгийн хэмжээнд бий болсон энэ том асуудлууд дээр бид нэр одоо хориг тавиа тийм эсвэл одоо улсын төсвийн нөхцөл байдал ямар байгааг мэдж байна тийм ээ хил гайл хаалттай ямар хүндрэлтэй байгааг мэдчихэж ойлгож ийж бас одоо тэр бол хориг тавиад авах бас хүндрэлтэй л байдаг юм л та. Тэгэхээр сүүлийн үед ер нь үнийн өсөлт нэлээд одоо хяналтаас гараад иргэдийн амжиргаанд нэлээд хүн дээр тусч эхэлж байна л та. Тэгэхээр энэ үнийн өсөлттэй холбогдуулаад иргэдийн амжиргаа орлогыг дэмжих үүднээс төрөөс тодорхой дорвитой бодлого шаарлагтай байна. За ялангуяа цалин тэтгэврийг нэмсэн ч гэсэн үн дагаад өсчих ийм эрсдэл байгаа учраас магадгүй төр хугацаанд татварын одоо хөнгөл чөлөөлөлт байж болох уу гэдэг ийм асуудлыг бас олон нийтийн зүгээс тавьж байна. Энэ дээр ерөнхийдөө ямар чиглэл өгөх боломжтой гэж харж байна? Яг ер нь бол бид нар энэ сая бид рүү хэлсэн энэ дэлхийн нийтээр хүндрэлтний одоо амргуу энэ 3 жил өнгөрөөж байна. Энэ хугацаанд ковидын үед бол бид нар тодорхой арга хэмжээнүүдийг Монгол улсын ерөнхийлөгч сайд байхдаа авч ирсэн шүү дээ. Нийгмийн даатгалын шимтгэл тийм ээ. Хүн амын олгоолын дотроос чөлөөлөх, 50% хөнгөлөх, за тодорхой хэмжээгээр иргэдэд санхүүгийн дэмжлэг үзүүлэх, хүүхдийн мөнгийг 20,000-аас 100,000 болгох ч гэдэг юм уу. Цахилгаан дулаан тийм ээ. Бусад одоо гол юмнуудын дулааны хөрмөнгүүдийг улсаас аж ахуй нэгж хувь хүний бүх одоо айлын өрхийн юмнуудыг нэг жилийн хугацаанд даах ч гэдэг юм уу. Ингээд Монголын төр өөртөө байсан нөөцөө шавхаж бол аль болох дэмжлэг үзүүлж ирсэн. Энэ оны 1 сарын 8-наас л бид нар чинь үндсэндээ бүгдэр татвар тусдаа хил чөлөөтэй болж худалдаа 8 чөлөөтэй болж шүү дээ. Энийг дагаад бараа үнд бүтээгдэхүүний үнд жоохон докторж хандлага харагдаж байна. За долларын ханш тийм ээ. 1500 аваад 3500 аваад гэсэн бол жоохон буух хандлага ажиглагдаж байна. А валютын нөөц бид нар бүр 2 руу ороод байсан бол одоо 3.7 ч гэдэг юм тийм бас жоохон ингээд докторч хандлага. Эхний эдийн засгийн бүтээгдэхүүний үнэ өсөлт л байна л да. Эдийн засгийн энэ жоохон докторжилт нь эдийн засгийн жоохон докторжилтыг дагаад төсөв орлого жоохон нэмэгдэх. А эдийн засгийн докторжилтыг дагаад улсад жоохон одоо нөөц боломж гарч ирэх байх. За энийг дагуулад
энэ инфляцтай уялдуулаад инфляц гэдэг чинь өөрөө зүгээр энэ бүтээгдэхүүнүүдийн энэ үнэ ханшны өсөлттэй уялдуулаад хүссэн ч хийсгүйсэн ч бид нар цалин төвтөрд хэмжээг нэмэхээс арга байхгүй. Энийг нэмэх ёстой гэж ойлгож байгаа. Нөгөө талдаа бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөнд нөлөөлөд байгаа шалтгаан юу вэ наа? Зохиомжтой өсөлт байвал тэрийг хязгаарлах ёстой. Аа мэдээж энэ өөрөө зах зээлийн харьцаагаараа явчихс нийлүүлэлт дутагдж байгаа бол тэнийг нэмэгдүүлэх ёстой. Тэгээ энэ чиглэл рүү бид нар дэмжлэг үзүүлэх ёстой. Дэлхийн нийтээр бол ялангуяа хүнсний хангамжид бол ихээхэн санаа зовж байгаа. Ягаад гэхээр өнгөрсөн жилээс эхлүүлээд дэлхийн нийтэд бол хүнсний хангамжид анхаараач гэдэг асуудыг нэгдсэн үндэсний байгууллагаас эхлүүлээд дэлхийн олон улсын байгууллагуудын бүгд анхааруулга өгч байгаа. Тэмж учраас өнгөрсөн 5 сараас Монгол улсын ерөнхийлөгч хүнсний хангамж аюулгүй байдал гэсэн томоохон одоо зорилт төвшүүл хүнсний хувьсгал гэдэг томоохон үндэсний хөдөлгөөн өрнүүлж байгаа. Тэгэхээр бид нар ойрын одоо 5 жилийн хугацаанд 19 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнээ дотоод усад 100 хангадаг. Шаашлуул бүс нутгатаа хийх хүнс экспортлогч орн болё гэдэг зорилт төвшүүлж байгаа. Өнгөрсөн жил гэхэд үн докторжуулах хөтөлбөрийн хүрээнд яг хүнсний хувьсгалтай холбогдуулаад зарим аж ахуй нэгжүүдийг одоо татварч гэдэг юм уу төсвийн татаасаар дэмжсэн боловч үн ингээд хүнсний үн ялангуяа маш ихээр өсөж байгаа харагдаад байна. Тэгэхээр энэ хариуцлахгүй компаниудтай бас эргээд хариуцлага тооцохгүй бол татвар төлөгчдийн мөнгөөр дэмжлэг авчаад эргээд үнийн өсгөд байгаа асуудал байна. Энийг ерөнхийлөгч юу яаж удаа? Яг хуу ер нь бол ерөнхийлөгчийн зүгээс нэг зүйлийг бид нар нэл ойлгомоор авах л да. Одоо ингээд нэг ард иргэдтэй таны ярианд дотроос ч гэсэн ингэ зохалцаад байгаа юм байна. Энэ үл үхээр ерөнхийлөгчийг илүүтэй ерөнхийсэд нь хараад байдаг нэг ийм хандлага байна. Би зүгээр ерөнхийсэд байсан юм уу? Тийм, аж ахуй ажил руу ороочэ. Ингээд нөгөө нэг яг ерөнхийсэдийн байр сууриас аж ахуй ажил руу ороож энэ хүн үн ханштай энэ рүү гээд. Гэтэл үндсэн хуулиараа бид нар чинь бол ерөнхийлөгчийн үйл ажиллагаа чиг үүргийг маш тодорхой заагаад өгсөн. Нэгэснээ бид нар аж ахуй үйл ажиллагаа руу ороод төмөр зам тавиад аж ахуй үйл ажиллагаа руу ороод байшин барилга яриад үн ханш яриа гүгээд ахгүй яа. Энэ бол тэр засгийн газар гэсэн институт нөр ажиллах хэвээр. А ер нь ерөнхийлөгч бол өөрөө гурван томоохон энэ бүрэлхэх хооронд гурван томоохон үндэсний хэмжээний хөдөлгөөн өрнүүлээ. Яг үндэсний аюулгүй байдлын хэмжээнд анхаарал одоо тулгамдаад байгаа гурван асуудал юм аа. Нэгдүгээр нь бол тэр мод, байгаль орчин, цаг уур, цөлжилт энэ асуудал бол одоо анхаарал хандуулахаас аргагүй. Энийг төрийн тэргүүний хувьд санаачлаад явъя. Хоёрдугаар цай хэллээ хүнсний хангамж, үйлдвэрлэл, хүнсний үйлдвэрлэлээ дэмжээ. Дотоодоос хангадаг бол энэ бол яг бол үндэсний хэмжээний одоо аюулгүй байдалд одоо арга дэлт хэмжээнд байгаа учраас энийг анхаарал тавьсан, өөр хэвэл тавьсан. Гуравт нь бол хүмүүс эрүүл мэнд. Зөв аж төрөх ёс. Эрүүл Монгол хүн энэ архитан цогтурах тий. Энэ нийгмийн одоо архи тамих энэтэй тэмцэх юмд бол ерөнхийдөө бас манлайлал үзүүлэх нь зүйтэй мэй гэдэг эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөр гэсэн. Ийм үндэсний хоорондоо холбоотой юм гурван хөтөлбөрийг бол төвшүүлээд байгаа. Тэгэхээр ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хүрээнд сүүлийн үед одоо энэ төрийн одон медаль гартуулах асуудал дээр бас иргэд нэг юм санал тавьж байгаа л да. Энэ төрийн одон медалийн үнэлэмжийг нэмэгдүүлэхийн тулд одоо хөтөлбөрийн баатарч гэдэг юм уу энэ томоохон шагналлуудыг дагаж ирдэг мөнгөний хэмжээг нэмэгдүүлээд хамрах хүрээг нь багасгаж босхын жоохон өндөрсөхгүй бол сүүлийн үеийн төрийн одон медалийг хэтэрхий хавтгайруулж алгаснаас болоод нэр хүндгүй болж байна гэдэг ийм асуудал байна. Энэ дээр ямар зарчим барих вэ? Тэг яг хөө дэлхийн бүхэл оронд одон медаль байна. Аа Монгол улсын хувьд харин энэ одоо төрийн одон медаль бол нэлээд хавтгаар хандлагатай. Энэ одоо шагналын урамшил гэдэг юм өөрөө нэг юм хавтгаар хандлагатай байгаа учраас хоёр арга хэмжээ авъя гэж бодож байгаа л доо. Нэгдүгээр нь бол ерөөсө төрийн одон медалийг олгож байгаа энэ зарчим олгож байгаа энэ маш тодорхой байя. Тэгээ бид нар энийг зарим захимжуулж байна. Гэхдээ өмнөх одоо үед бол тодорхой хэмжээгээр бараг жил дараалаад хүртэл төрийн одоо авсан тохиолдлууд байдаг юм байна л да. Тэгээд тийм учраас бид нар явуулахаар маш онцгой тохиолдол биш бол тийм ээ. Одоо тэр одоо хугацааг нь баримтлах. Тэгээд одоо тодорхой бүтээл хийсэн, гавь угуулсан тэр хүмүүсийн илүү ялангуяа тэр ахмадуудыг шагнах. Тэр яваа хийцэн хүмүүсийн илүү шагнах, урамшуулах чиглэлийг баримтлах. Ажиллаж байна. Цаашдаа ер нь энэ одон медалуудыг илүү эзнийн болж өг. Монголчууд нэг нүдэ олсон шагналыг гэдэг чинь техинсэн гэдэг байр сууриас хандаж илүү судалгаа, илүү салбарын яамдуудтай хамтарч илүү судалгаатай, илүү одоо хүнээ судлаж олох чиглэл рүү хандж байгаа. Сая 5 сарын 1-нд бол Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсад амжирхан байгаа бүх хөдөлмөрийн баатар, улсын баатар ардын цолтнуудыг авч уулзсан. Тэгээ тэрэн дээр бол бас тодорхой саналууд гарч ирлээ. Тэгээ тэрний дагуу засгийн газарт бид нар саналаа хөрвүүлсэн засгийн газар энэ тодтолтын үеэр энэ хүмүүсийн бас сарын
тэр мөнгөнд итгэлгийг жоохон нэмэгдүүлэх үү гэж ингэж бодож байна. А ер нь гэхдээ тэр бол өөрөө хайцсангүй байг байгаа юм. Тийм учраас зарим хүмүүс бол хилдэг л дээ. Шууд мөнгөнд үнэтэй болгочихооч ээ. Тийм. Нэг удаа нэг том хэмжээний мөнгө хэрэгтэй. Баатар болгоод одоо тэгээд мөнгө хөвчөө тэрийн төсөв дээр суулгаад яваач гэдгийг. Тэгэхээр энэ бол бас нэг тийм шууд ч бас мөнгөөр үнэлдэг зүйл биш юм байлээ. Яг агуулгаараа бол. Зарим орнууд бол одоо мөнгөнд шагналаа дагуулж мөнгө өгдөг орнч байна. Гэхдээ ихэнх орн бол энэ бол нийт төрийн баталгаа. Энэ агуулгаараа бол бид бүхэн энэ одоо одоо медалуудыг шууд мөнгөдөө явахад бол бас жоохон хүндрэлтэй. Сүүлийн үед одоо ингээд олимпийн авраг болсон боловч ноцтой гэмт хэрэг хийчихсэн одоо ийм хүмүүсийн сар бүр одоо 7-8 сая төгрөгийн одоо тэм цалин төсвөөс олгоод байгаа зүг буруу юу? Энэ одоо жишээлбэл цол тэмдгийг хураахаас ахуулаад энэ одоо сар бүрийн тэр дэмжлэг цалингийн ер нь зогсоох гэдэг ийм асуудлыг бас олон нийтийн зүгээс тавьж байна л та. Энэ нь засгийн газар солигддог юм. Тэгээд засгийн газар зогсоосон гэж ойлгож байгаа зарим хүмүүсийн асуудлыг. Ер нь зүгээр шааштай энэ одоо онц ностой гэмтэргүй үлдсэн тухайлбал үндэсний аюулгүй байдалд одоо халдсан гэмтэргүй үлдсэн ч гэдэг юм тех орноос орсон ч гэдэг юм ийм томоохон асуудлууд төрийн од медалийн асуудлыг яах вэ тэр хүмүүсийн цол хэрэмгийг яах вэ гэдэг асуудлыг парламентийн төвшөнд тодорхой нэр өгөхийг гишүүд хууль санаачлах гэж явж байгаа гэж ойлгосон. Манайхаас саяхан судалгаа авж байгаа гэдээ манайхаас тодорхой мэдээлэлүүд авч ийн лээ. Тэгээд энэ асуудлууд парламент руу орж хилсгэдэг. Зүгээр яг шувуу ажиллагаагаар эрин сургалчлагдж байгаа хөдөлмөрийн баатар удаан жаргал бол ерөнхийлөгчийн зарилгаар одоо энэ одоо цолоо авсан. Тэгэхээр дараагийн ерөнхийлөгч нь магадгүй өмнөх ерөнхийлөгчийн зарилгыг цуцлаад энэ асуудлыг зохицуулах боломж байгаа юм. Яг харин тийм учраас уламжил талаасаа бол ингээд ерөнхийлөгчийн зарилга төрийн одоо зарилга гарсан байдаг. Дахиад зарилгаар ингэхээс хүндрэлтэй байгаа учраас парламентийн нэр өгөх гишүүд бол одоо эрүүгийн хуулийн тодорхой заалтуудыг чирдсэн байвал тэр нь шүүгээр тогтоогдчихвол тэр хүмүүсийн одоо цол хэрэгмийг хураадаг ийм хуулийн төслийг боловсруулад явчих гэж ойлгож байгаа. Тэр олон хүмүүсийн тухай хууль гэдэг шээ. Тэр төрийн од медалийн тухай хууль нь тэр одоо өөрчлөлт оруулахаар нэмэлт өөрчлөлт оруулахаар явж байгаа юм байна. Та одоо ингээд ерөнхийлөгчийн тамгын газрын галтгоог хариуцж байгаа хүн ерөн зөвөр гэр бүлдээ бас цаг зарцуулж амжихгүй байгаа бах тийм үү? Өөгөө зарцуулдаг яг хөө би ч одоо сүүлийн 20 жил бас төрийн төвшөнд ажиллаж байгаа парламентын засгийн газрын өнөөдөр юм хэл шин институтэд. Тэгэхээр бол гэр бүлдээ зарцуулдаг яг хөө. Одоо ам бүл хэдүүлээ хүүхдүүдтэй нь бол бүгдээ сургуулаа төгссөн үү эсвэл сурж байна уу? Манай хүүхдүүд нэг нь сургуулаа төгссөн, нэг нь одоо сурж байна. Гэхдээ 2 байна тэт. Тэгээ гэр бүл 4 лээ ам бүл. Ямар мэрэгчлэр одоо манай хоёр хоёлаа цэргийн сургууль төгсөөд тэгээд эдийн засгаар сурч байна. Хоёлаа цэргийн сургууль сурна гэдэг бол бас таны зүгээс зүгээр магадгүй одоо юу гэдгийг хувь эр хүн болж төлөвшөлтөнд анхаарад зориу цэргийн сургуульд явуулсан юм уу эсвэл өөртөө явъя гэсэн юм уу? Яг хоёр ер нь бол монголчууд дэлхийн нийтэд энэ хөвгүүдийг бэлтгэдэг, эрчүүдийг бэлтгэдэг янз бүрийн системүүд байна л да. Яг тэрнтэй адилхан Монгол улс ч гэсэн ер нь шаштай бид нар энэ цэргээр дамжуулж цэргийн боловсролоод эх оронч үзэлтэй бие хүн болж төлөвшүүлдэг энэ одоо боловсролын систем бол өөрө шүчхэл систем. Тийм учраас манайх ч гэсэн цэргээсээ гэж би хувийн хувьд л боддог. Тэр уулгараа бол өөрийнхөө хүүхдүүдийг бас одоо энэ цэргийн одоо бас боловсрол эзэмших хүн хорондын харилцаа нь хүний үг даагаад сурчхал чухал юм гэж би боддог. Мэдээж академик боловсрол чухал байлгүй яах вэ? Гэхдээ хүн болох боловсрол бол хамгийн чухал юм аа л гэж харж байгаа. Аль цэргийн сургууль вэ? Одоо бол Америкт хойлоо цэргийн сургууль төгссөн. Хойлоо Америкт цэргийн сургууль төгссөн гэхээр тийшээ нэг явуулах нэг боломж гарсан юм уу? Магадгүй та ерөнхийлөгчийн ивэнт ихтгэлээр явуулсан юм уу? Эсвэл боловсролын зээлийн сангийн манай том ч нь бол бүр 10 хэд онд явуулсан. Ямар нэгэн ихтгэлэгт ордгүй. Тий. Баг нь бол 2 жилийн өмнө явуулсан. Тэгэхээр бол хувиас төснөө эсвэл ямар нэгэн ивэнт тэтгэлэг авсан. Тодорхой хэмжээгээр хувиас төрлөөд сургуулийн тэтгэлэг авдаг тийм л хэлбэрээр явж байгаа. Өөртөө илүү тэр нөгөө их тийм том сургуулиудын дэлхийн одоо шилдэгт ордог, шилдэгт тавьд орж байгаа сургуулиуд л орсон. Тэгэхээр энэ сургуулиудад орохдоо бол дандаа тэр айлтсын шалгалт саа тэгээ те тэр олон улсын энэ шалгалтанд бол бид нар ямар нөлөөлөх боломж байхгүй шүү дээ. Аав нь ерөнхийлөгчийн тамгын газрын дарга байх гээд ар ялгаар оруулах боломж байхгүй те. Аль одоо дэлхийн шилдэг сургуулиуд бид нарын энд байгаа албан тушаал, бид нарын хөргөн мөнгө, бид нарын байгаа одоо гарал үүсэл дээр бол хинт ч хамаагүй шүү дээ. Тэр хүмүүсийн л одоо
хэлний мэдлэг тэр хүүхдүүдийн л одоо математик тэр суурь хичээлүүдийн мэдлэг тэрэнд өгж байгаа томхон шалгалтын оноо. Тэгээд бусад одоо спортоор юм уу те бусад урлагаар бий болох амжилтуудыг л харж л сургалт авч байгаа шүү дээ. Тэр агуулгаараа бол манай том хүүхдүүд ч гэсэн багш гэсэн энэ талаас нь л хандж байгаа. Аа Монгол улсын ерөнхийлөгч хөрөнгө оруулалт ерөнхийлөгч улсынхаа дараа нэг томхон хөтөлбөр хэрэгжүүлсэн. Энэ бол Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлагаар илгээлт 2100 гээд 21 аймгийн 330 сумын Улаанбаатар хотын 100 гаруй хороодын эсэлтийн ерөнхий шалгалтаараа тухайн жил 1-дүгээр тавсан хүүхдийг л гадаадд сургуульд явуулахын дэмжлэг үзүүлэх гэсэн юм байна. Би бол өөрөө жишээ нь сумын хүүхэд 10 төгссөн. А манай ерөнхийлөгч өөрөө бас одоо 2-дүгээр сургууль төгсөөл өөрөө сэргийн сургуульд ороод ингээл бас жолооч хүүхэд. Тэгэхээр цаашдаа Монголын ямар ч гарал үүсэлтэй хаанч өссөн бэ? Бүгдэнд нь тэгш боломжтой бий байх хэвээр. Бүгдөө л гадагшаага мөрөдлөө биелүүлэх сургуульд явуул явдаг, тэ? Үндэснийхээ том сургуулиудад орыг л ордог. Мөрөдлөө биелүүлэх боломж нь нээлттэй байхсаа гэж үзсэн. Тэр агуулгаараа бол энэ одоо илгээлт 2008 гэсэн ерөнхийлөгч энэ хөтөлбөр бол амжилттай хэрэгжиж байгаа. Өнөөдрийн байдлаар 2 дахь жилийнхээ эсэлтийг аваад байна. Ямар нэгэн лобби хараалга байхгүй. Байхгүй шүү дээ. Тэр 12 төгсч хүүхдүүдээс энэ мөнхтэйл хамгийн өндөр оноо авсан. Энэ хамгийн хүүхдүүд жишээлбэл хамрагдах боломж байхгүй. Өөрчлөж байхгүй шүү дээ. Тэр эсдэг ергэж ялталтар боловсруулын юм гаргаад нийтэд ил тавиад тэгэд орнотхоор сум бол сумын хүүхдүүд нь нёгийг мэдэн шүү дээ. За энэ бол та өөр хангааны хүүхдээ нэг оруулах боломж байхгүй. Сумаас нэг. За. Тэм учраас тэр чинь тэр суманд эсдэг ергэж ялталтар нэгт орсон хүүхд. Тэгэхээр энэ бол нэлээд тийм шударга явж байгаа. Нөгөө талдаа яг хуу ихний жил ингээд яваад ирсэн дараа нь юу болсон бэ гэхээр бол маш олон хүүхдүүдийн нөгөө амжиргааны зардал бас хүндрэл бий болох юм байна. Бид нар чинь бол тий бид нар бол яг хуу ингээд сургалтын төлбөр, дотор байр, сургалтын төлбөрийн дотор байр, номын сангийн зардалгээд холбогдох зардлуудыг нь улсаас төлчингүүд яг амжиргааны одоо хоолны зардал те амжиргааны зардал хэрэг болсон. Тэгээд энэ жилээс бол $200 сард амжиргааны зардлын стипенд өгч эхэлж байгаа. Тийм, мэдээж зарим нь бол засгийн газрын хоорондын хилцээрээр явж байгаа, хүрээнд явж байгаа. Зарим нь бол яг энэ хүрээнд бид нар одоо сая инжилийн төсөөс эхлүүлээд тавьж өгч байгаа. Тэгэхээр ерөнхийлөгчийн том газрын зардал жоох юм хүү? Манай тэр тусахгүй байгаль юуны боловсруулын яамд тусаж байгаа. Ер нь бол ерөнхийлөгчийн том газар бол өдөр тутмын урсгал зардал явдаг. Тийм. Тэгэхгүй ерөнхийлөгчийн том газар бол энэ тэр модтой холбоотой, хүнсний хувьсгалтай холбоотой, эрүүл Монгол хүн хөтөлбөртэй холбоотой энэ оюутны тэтгэлэгтэй холбоотой юмнууд бүгд салбарын яамдууд дээр төсөөний явдаг тийм зарцуулагддаг. Бид нар зарцуулдаг. Та бол оюутан багтаа нэлээд одоо манлайлагч нэлийн тийм идэвхтэй тийм оюутан байсан шүү дээ. А тэгээд одоо тэр шаардлагыг хүүхдүүд дээр тавьдаг. Одоо ийм байх хэвээр бүх юмдаа одоо тэргүүлэгч байх хэвээр гэдэг ийм шаардлага тавьдаг хатуу аав юм биш биз? Үг байж одоо өөрөө бол сайн багш нарын буянд 10 жил байхдаач би 10 жилийн төсөктөө улсын олимпиадаас хуваар авсан. 10 жил төсөктөө би одоо тэр үеийн л одоо хүүхдийн байгууллагуудыг толгойлдог хүүхд байсан. Оюутнуудын холбоо гэдэг та чинь тэргүүлдэг байсан шүү. Тийм, оюутан байхдаач гэсэн тэр үеийн одоо шилдэг оюутны бүхэн шагналын урамчлалыг авч бүхэл оюутны байгууллагуудын тол тэргүүлэгчдийн нэг байсан. Тийм. А гэхдээ манай хүүхдүүд ч гэсэн өнөөдөр бас л үедээ л бас л их сайн үеийн дотроо л дандаа л одоо сурлаг, спорт, урлагаараа л бас л одоо сайн явж байгаа. Тэгэхээр аавын ширэг хатаж байна гэсэн бол сайн явж байгаа би бол өөртөө хамгийн гол нь бол хүн бол хүн болж төлөвшөөд тэгээд өөр өөрийнхөө амьдралыг аваа явдаг ийм л болох хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тэр агуулгаараа л яаж нэг тийм өндөр шаардлага тавиад байдаг юм шүү дээ. Гайгүй гэсэн. Ер нь зүгээр сүүлийн үед дэлхийн геополитикийн нөхцөл байдал нэлээд хурцтж байгаа энэ нөхцөлд ер нь зөв Монгол улсыг бас нэг энэ хүчний хойролтын аль нэг талд нь гараа гэсэн ийм дарамт шахалт их гөрнөдөөс ирж байгаа байх гэдэг ийм зүйл анзаарэгдэж байгаа. Тэгэхээр шахаан хамт ажиллагааны байгууллагад ер нь Монгол улсыг одоо жинхэнэ гишүүнээр элсэж гэдэг ийм хүсэлт удаа дараа ирж байгаа байх гэж харж байна. Энэ дээр ер нь цаашдаа Монгол улс эргэлэгч ямар бодлого барих вэ? Шанхай хамт ажиллагааны байгууллага болон олон улсын бүс нутгийн олон улсын байгууллагуудад ямар нэгэн байдлаар одоо байгаа төвчнээ ахиулаач гэдэг ийм зөвсөлт өнөөдөрч биш өмнөд одоо 10 жилийн хугацаанд
бүхэн л ерөнхийлөгч нарын үед ирж исэн байхаа гэж ингэж бодож ирж исэн. Би өөрөө бас тодорхой хэмжээгээр төр ялгарч байгаа учраас. Өнөөдөр ч гэсэн ийм байр сууриуд ирдэг. Гэхдээ Монгол улс бол бид даасан гадаад дотлог хэрэгжүүлж байгаа орны хувьд бид бүхэн одоо өөрсдийнхөө байр суурийг маш тодорхой илэрхийлдэг. Өнөөдөр бол Монгол улс шинхэмт ажиллагаанд ажиглагчдын статустай байгаа. Энэ байр суурин дээр байна гэдэг нь Монгол улсын ерөнхийлөгч бүх шатанд илэрхийлж байгаа. Ер нь бол Монгол улсын энэ одоо олон улсын нөхцөл байдал, энэ ковидын нөхцөл байдлын хүрээнд бол амаргүй амаргүй шийдвэрүүд гаргах мэдээж гадны дотны одоо харилцаа хамтын ажиллагаанд зөв зохицлыг олж нүүдлэх ийм шаардлагатай цаг үед амьдарч байгаа л даа. Мэдээж үнсний хэлгүй байдлын уран гүшүүн улс орны хөгжлийн бодлого олон улсын ялангуяа асуудал гадаад харилцааныхаа асуудал дээр нэгдсэн нэг цонхоор харж байгаа нь бас давуу тал болж байна. Нөгөө талаараа Монгол улсын ерөнхийлөгч бол одоо намааса түдгэлцсэн нам бос хүн учраас магадгүй аль нэг намын одоо эрх ашигт нийцсэн байдлаар биш тийм үү? Монгол улсын эрх нийтлэг эрх ашигын төлөө эм нийтлэг илэрхийлэгч байгаагийн хувьд ер нь энэ асуудал дээр бас энэ зарчмыг одоо зөв барьж явах асуудал дээр бас голлож оролцох хэрэгтэй байх гэж харж байна тийм. Тийм тийм. Ерөнхийлөгч чинь өөрийнх нь ерөнхийлөгч өөрөө намаас түдгэлцсэн. Тэгээд энэ институтийнх нь өөрийнх нь одоо хуулиар болгосон чиг үүрэг нь өөрөө энд ямар нэгэн улс төрчлөлтгүйгээр улс төрийн одоо өнцгөр биш асуудалд хандах ийм байр сууриас хандж байгаа. Ялангуяа энэ цаг үед бол монголчууд бид нарыг ийм нэгт хамгийн чухал байгаа юм. Тийм учраас энэ цөөхөн ард түмэн бид бүхэн аль болох дотооддоо ийм нэгтлээ сайтар захих нь одоо маш чухал. Монгол улс чинь бүхэл төрийн бус байгууллагууд нь бүхэл холбоодууд нь хагарсан байна шүү дээ. Тэгээ энийг илрүүлэх чинь энийг илрүүлэх чиглэл рүү бол нэлээ олон зүйлийг санаачилж хийж уулзтууд хийж бас нэлээ ажлууд хийж өнгөрсөн жил ихэд Саксны хоёр холбоо нэгдээд өнөөдөр тий энийхээ хүчинд өнөөдөр манай Саксны лиг бол одоо мэрэгжлийн түвшинд гарч манай Саксчээд Азийн авраг болж тий үнэхээр бид нар чинь багийн спортыг Монголд хөгжүүлж болдгийг нэг тод жишээ гарч байна. Манай бөхчүүд барилдахгүй хорон дээр зогсчд гэсэн бол өнөөдөр ямар сайхан тий үндэснийхээ өв соёлыг түгээгээд өв түгээгээд бүр юм том төсөл хүртэл хэрэгжүүлж байгаа шүү манай бөхчүүд нийлээд. Тэгэхээр маш олон одоо ийм сайн сайхан иргэдэд эвлэлд нэгдүүлсэн нэг үзэл санаа нэг үнд цүүлд нэгдүүлсэн гэсэн ийм зорилгоо өднөөс Чингис хааныхаа үзэл санаа сургаалыг бүгдээрээ одоо шүтдэг бай сургаалыг дагдаг бай судалдаг бай гэдэг ингээд иш өргөө залах хүмүүстээ олон юм санал санаачлагууд бас өргүүлж ил дээ. За ингээд бидний ярилцлага үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын хувьд ерөнхийлөгчийн бодлогыг хэрэгжүүлэхэд одоо гол дэмжлэг үзүүлж ажилладаг байх. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За манай нудагийн ам нээвэл зочны ярилцлагаар Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Содотор оролцлоо. Анхаарлаа төсөн үзэгч тахна.